Сайн байцгаана уу, үзэгчид ээ. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Хятад хэлний анхан шатны хичээл эхлэхэд бэлэн боллоо. Үгийн сангийн өмнөх хичээлээрээ бид гадаад хэл гэсэн сэдвийн хүрээнд шинэ үгсийг хамтдаа сурсан. Үзсэн хичээлээ хураангуйлан давтацгаая. 现在恰5分12点，他还没有起床。 Одоо 12 5 минут дутуу байна. Тэр босоогүй л байна. 他每天2点半上俄语课。 Тэр өдөр бүр 2 цаг хагаст орос хэлний хичээл суудаг. 我从上星期开始学习韩语。 Би өнгөрсөн 7 хоногоос эхлэн солонгос хэл сурч байгаа гэх мэтийг үзсэн билээ. Ингээд үгийн сангийн шинэ хичээлээ эхлүүлье. Өнөөдрийнхөө хичээлээр эрүүл мэнд гэсэн сэдвийн хүрээнд шинэ үгсийг хамтдаа сурах болно. Та бүхэн хичээлдээ идэвхтэй оролцоорой. Бидний үзэх эхний үг бол 全身全身бүх бие, хамаг бие гэсэн утгатай нэр үг. 我全身都不舒服。我全身都不舒服。 Миний хамаг бие тааламжгүй байна. Энэ жишээнд орсон 舒服 гэдэг нь тааламжтай, тухтай гэсэн утгатай тэмдэг нэр. 每每бүр болгон гэсэн утгатай. 他每天6点起床。他每天6点起床。 Тэр өдөр болгон 6 цагт босдог. 锻炼锻炼дасгал хийх гэсэн утгатай үйл үг. 你什么时候去锻炼？你什么时候去锻炼？ Чи хэзээ дасгал хийхээр явах вэ? Дараагийн үзэх шинэ үг бол 疼疼өвдөх гэсэн утгатай үйл үг. 我头疼。我头疼。 Миний толгой өвдөж байна. 我肚子疼。我肚子疼。 Миний гэдэс өвдөж байна. Дараагийн үг бол 想想 хүсэх гэсэн утгатай туслах үйл үг. 我想你应该去医院。我想你应该去医院。 Би чамайг эмнэлэг рүү явах хэрэгтэй гэж бодож байна. Энэ жишээнд орсон 医院医院гэдэг нь эмнэлэг гэсэн нэр үг. 身体身体бие махбод гэсэн утгатай үг байна. 我身体没问题，不用去看病。我身体没问题，不用去看病。 Миний бие зүгээр ээ, үзүүлэх шаардлагагүй. Энэ жишээнд орсон 看病 гэдэг нь өвчнөө үзүүлэх, эмчид үзүүлэх гэсэн утгатай үйл үг. Үргэлжлэн үзэх шинэ үг бол 一起一起 хамт цуг гэсэн утгатай. 我跟你一起吃饭。我跟你一起吃饭。 Би чамтай цуг хоол идэнэ. 衣服衣服 хувцас гэсэн утгатай нэр үг. Жишээг хамтдаа харцгаая. 今天天气很冷，你要多穿点衣服。今天天气很冷，你要多穿点衣服。 Өнөөдөр цаг агаар их хүйтэн байна. Чи дулаан хувцаслах хэрэгтэй. 发言发言 Үрэвсэх гэсэн утгатай үйл үг. 你嗓子有点发炎。你嗓子有点发炎。 Чиний хоолой бага зэрэг өрөвссөн байна. Энэ жишээнд орсон 有点儿гэдэг нь бага зэрэг жаахан гэсэн утгатай бөгөөд өөрт тааламжгүй тухгүй үед ингэж хэрэглэдэг байх нь. 发烧发烧 Халуурах гэсэн утгатай үйл үг. 你还有点发烧，就是感冒。你还有点发烧，就是感冒。 Чи бас бага зэрэг халуурч байна, ханиад хүрчээ. Энэ жишээнд орсон 感冒感冒гэдэг нь ханиад, ханиад хүрэх гэсэн утгатай. Дараагийн шинэ үг бол 住院住院эмнэлэгт хэвтэх. 你要不要住院？你要不要住院？ Чи эмнэлэгт хэвтмээр байна уу? Өнөөдрийнхөө сэдэвтэй холбогдуулан дараагийн үзэх шинэ үг бол 药药 эм тан гэсэн утгатай нэр үг. 你要多喝水，还要吃点药。你要多喝水，还要吃点药。 Чи ус их ууж бас эм уух хэрэгтэй. 打针打针 тариа тариулах. 你需要打针。你需要打针。 Чи тариа тариулах шаардлагатай. Ингээ өнөөдрийнхөө шинэ үгсийг үзэж дууслаа. Одоо бүгдээрээ үзсэн шинэ үгсээ өгүүлбэрт хэрхэн орохыг харцгаая. Эхний өгүүлбэр бол 我头疼，有点发烧。我头疼，有点发烧。Миний толгой өвдөөд бага зэрэг халуунтай байна. Дараагийн өгүүлбэр бол 我跟你一起去医院。我跟你一起去医院。 Би чамтай хамт эмнэлэг явъя. 你要不要住院？你要不要住院？ Чи эмнэлэгт хэвтмээр байна уу? 我身体没问题，不用去看病。我身体没问题，不用去看病。 Миний бие зүгээр ээ, үзүүлэх хэрэггүй. 我全身都不舒服。我全身都不舒服。 Миний хамаг бие тааламжгүй байна. Дараагийн өгүүлбэр бол 今天天气很冷，你要多穿点衣服。今天天气很冷，你要多穿点衣服。 Өнөөдөр цаг агаар их хүйтэн байна. Чи дулаан хувцаслах хэрэгтэй. Үзэгчид ээ, одоо бүгдээрээ бататгал дасгал ажиллацгаая. Зургийг хараад асуултанд хариулаарай. Асуулт нь 他哪儿不舒服？ Түүний хаана өвдөж байна вэ? Энэ зурагт халуурч байгаа хүүхдийг харуулсан байна. Тэгэхээр 他有点发烧 буюу тэр бага зэрэг халуунтай байна гэж хэлэх нь. Хоёр дахь зургийг харцгаая. Энэ хүний гэдэс нь өвдсөн байна. Тэгэхээр 他肚子疼。 Түүний гэдэс өвдөж байна. Харин гурав дахь зураг нь толгой нь өвдсөн хүнийг дүрсэлсэн байна. 他头疼。Түүний толгой өвдөж байна гэж хэлэх нь ээ. Өнөөдрийнхөө хичээлээр бид эрүүл мэнд гэсэн сэдвийн хүрээнд шинэ үгсийг хамтдаа сурч тэдгээрийг бататган дасгал ажиллалаа. Дараагийнхаа хичээлээр байр түрээслэх гэсэн сэдвийг хамтдаа үзэх болно. Үзэгчид ээ үргэлжлүүлэн хэлзүйн хичээлээ хүлээн авч үзнэ үү? Хятад хэлний.